Улсын автээр гүйцэтгэх Европын хилцээрд нэгдхийг бол дэмжиж байгаа юм аа. Ер нь бид нар одоо бол олон улсын дүрм журмыг хэрэв олон улсад нэвтрэх гэж байгаа бол дагах ёстой. Тэ сайн яваад ирв үү гэж асуудаг болохоос биш хурдан яваад ирв үү гэж асуудаг юм аа. Тийм учраас бид нар одоо тэр дижитал тахограф гэж минь бол тавих ёстой. Хурдаа хэмждэг байх ёстой. Ажил амралтын цагаа зөв зохицуулдаг байх ёстой. Энэ журм руу оржиж бид нар олон улсын тэмрэлт хийн. Сүүлийн 5 жилийн дундажаар Монгол улсад гарсан ослын тоо 34600 байна. Зам тээврийн осл. Энийний 97.2% нь жолоочийн буруутай үйлдэлээс болсон байна. За 26% нь анхаарал болгоомжгүй үедээ тээврийн хэрэгсэл жолоос нөлөөлсөн байна. Тэгээ хурд хэтрүүлсэн, хоорондын зай тохируулаагүй, уулзвар гарц нэвтрэх журам зөрчсөн, игнээ байр буруу эзэлсэн, гүйцч төрөлд хүлдэл буруу хийсэн, согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон гэсэн ийм нөхцлүүд байна. Тийм учраас энийгээ тавиад одоо орхон зүйтэй. Энд дээр нэлээд сайн анхааралтай ажиллах хэрэгтэй. А тэрийгэ тавьж чадахгүй бол олон улсад явуулах хэрэггүй. А бас техникийн бүрэн бүтэн байдал дээр бас онцгой анхаараа гэдэг бас хэлмээр байна. Нэг асуулт байна. Энэ Азийн хөгжлийн банк, Европын сэргийн босголтын банкнаас авч байгаа, олон улсын банк, санхүүгийн байгууллагаас авч байгаа энгийн хөнгөлөлттэй нөхцөлтэй урт хугацаатай бага хүүтэй эхний 5 жил үндсэн зээлийн төлбөрөөс чөлөөлөгддөг ийм хөгжлийн зээлийг авшруулахгүй гэдэг юм ярьж болохгүй байгаа шүү бид нар. Өчигдөр тэр Азийн хөгжлийн банкны 655 долларыг бараг аваад хэрэггүй юм яриад байлээ. А харин бид нар богино хугацаатай өндөр хүүтэй валют арилжааны зээл, засгийн газрын бонд болгод авчихсан тэр 11% хүүтэй долларын зээл. Энэ хоёрын хооронд маш их ялгаа байгаа. Энэ бол улс орны хорлсон үйлдэл шүү. Самурай бонд, Дэмсан бондууд тэрийг гаргасан нөхдүүд энийгээ ярьна үхэхээс биш. Ийм хөгжлийн зээл авахгүйгээр улс орны хөгжүүлэх тухайн асуудал байхгүй маа. Тэгээ би нэг юм асуух гээд байна. Энэ нөгөө дархын замыг барьж байгаа энэ Европын сэргийн босголтын банк, Азийн хөгжлийн банкны санхүүжилт цаг хугацаанд хийгдэж гинүү. Энэ санхүүжилт энэ гацаад энэ зогсоод байна уу? Энэ асуудал нь юунда байна? Одоо сүүлдний ярихтаа болохоор зэрэг одоо энэ санхүүжилтийн гацаад байгаа юм шигээр нийгэмд уур амьсгал төрүүлээд байна. Энийг нэг хариулт гаргаж. Хоёрдугаарт нь өртгөн өсөд байх юм гэдэг юм яриад байгаа юм. Энэ яг өртгөн өсөд байна уугүй байна уу? За гуравдах нь яг хийж гүйцэтгэж байгаа тэр компаниуд нь ажиллаа хийж гинүү хийхгүй байна уу? Нөгөө нэг болдгоо ажиллаа хийдгүү нөхдүүдийн та нар маань явуулчихсан уу? Явуулаагүй юу? Энэ талаар нэг хариулт өгөх гэж. За 88 сандаг төржийн Батболд төрийн наймчин дараа. За энэ хамгийн гүшүүний асуултанд хариулъя. За дархны зам дээр хоёр банкнаас их ус үртэй явж байгаа. Нэгдүгürt нь Азийн хөгжлийн банк, хоёрдугарт нь Европын сэргийн босголтын банк. Энэ банкудаас явж байгаа санхүүжилт дээр ямар ч саатах зүйл бол байхгүй. За гүйцэтгэгч санхүүгийн ажиллаа бичээд тэрийн хяналтын зөвлөх нь хянаад, за мөн одоо манай яамд ирүүлээд манайхаас хянаад сангийн яамд явуулаад сангийн яамнаас олон улсын энэ банк руу явуулдаг. За ингээд эндээс санхүүжилт нь орж ирдэг. За энэ гүйцэтгэл очсноос хойш бол банкны өөрийнх нь дотоод дүрм журмаар зохицуулагддаг. Тэгэхээр энэ дээр одоо бол манайд жишээ нь ирчээд удаад санхүүжигдэхгүй байгаа ийм зүйл байхгүй. Тэгэхээр энд санхүүжилт бол цаг хугацаанд явж байгаа. За хоёр дахь асуудал замын өртөг өсөж гэнэ үү гэж тань. Яг энэ дээр бол гүйцэтгэгч компаниуд бас үнийн өсөлтийн асуудал биднэрт бол тавьж байгаа. 19-20 оноос хойших бүх юмны үн өсчихлөө гэдэг ийм асуудал бол тавьж байгаа. Гэхдээ энэ бол үнийн өсөлтөөс болоод бас ажил саатж байгаа зүйл одоохондоо байхгүй. За үнийн өсөлт тооцох асуудлаар бол аж ахуй нэгжүүдээс ирсэн хүсэлтийг бол Азийн хөгжлийн банк, Европын сэргийн босголтын банктай тавиад явж байгаа. За гурав дахь асуудал нь гүйцэтгэгч компаниуд ажилла хийж байгаа. За манай дэд сайд бол тогтмол тэн дээр ажиллаж байгаа. За мөн ажилла эрчимжүүлэх үүднээс дотоодын аж ахуй нэгжүүдийг туслан гүйцэтгчээр оруулаад машин техник хүн хүчээр нэмэгдүүлээд ажиллаж байгаа. За өнөөдөр ерөнхий сайд болон за манай сайд дархны зам дээр бас яг энэ ажилтай танилцаад явж байгаа. Ажил бол хуурийн дагуу явж байгаа. За
За одоо эрхэм гүшүүн Жадамбин Батэрд нь ажиллах хэсэг асуулт суун. Тэгээд дараа нь